Бяцхан сув цэцэрлэг нь 2012 онд хүмүүлийн чиглэлээр үйл ажиллагаагаа эхэлж хөгжил хөдөлгөөний дутагдaltaй хүүхдүүдийг авч сувилж ирсэн бөгөөд 2014 оноос үйл ажиллагаагаа өргөжүүлэн Яслийн дунд ахлах ангийн ажиллаж ирсэн. Өнөөгийн байдлаар 5 ангитай үйл ажиллагаа явуулж байна. Яслийн дунд ахлах хүлэгтээ 10 сараас 5 насны хүүхдүүдийг хамруулдаг бөгөөд дуу хөгжим бүжиг, төгөлдөр хуур ятаг ганцаарчлан сурч хүүхдийн эмч нарын хяналтанд байх боломжтой. 9-р сарын 15-наас 10-р сарын 15 хүртэл ширгэжүүлэх хөтөлбөрөөр витамин жуулж, дархлаа сайжруулах массаж шарсуу, шүл цайнд оруулах үйлчилгээ хийж өвчлөл багтаа өвлийг давах бэлтгэлээ хангадаг. Манай цэцэрлэгт хүүхдэд хамруулснаар мэрэгжлийн багш хөгжмийн багштай, сэргэнцэлч хөдөлгөөнцэлч хил засалж, шүдний эмч совилогчтай, унаагаар хөргөж өгч авах боломжтой, камертай тул хүүхдийнхээ аюулгүй байдал санаа зовхгүй байж болно. Манай цэцэрлэг сувлийн ангидаа хөгжил хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдийг хамруулан булчин суллах массаж, хөдөлгөөн засал эмчилгээ, хил заслын хичээл ордог. Үүн дээрээ түшиглэн эрүүл хүүхдүүддээ иллиг массаж, цай шүл, шар суунд оруулан чирэгжүүлэн дархлаа дэмжиж таны сэтгэл амраа ажиллаа хийхэд туслах бөгөөд СÖB-и мэрэгжлийн багш нар чанартай сургалт явуулахын зэрэгцээ хөгжмийн багш бүжиг даруулт хөгжим ятаг зэргийг ганцаарчлан зааж урлагийн авьяасыг нь хөгжүүлнэ. 5 настай хүүхдэд зөв уншиж бичүүлэн сэтгэхүй сэтгэлгээг задалж шалгуур өндөр сургуулийн хөтөлбөрөөр бэлдэж өгнө. Хөгжлийн бэрхшээл нь хүнд ч хилж ирдэггүй. Тэр тусмаа инхри бицхэн өрс минь огтхонч буруугүй орчлон хорвоод мэдлэх гэж яарж ирсэн бурхад шүү дээ. Та нар энэ цэцэрлэг төгсний бэрхшээлтэй хүүхэд явдаг гэж битгий цэрвээрээ халдварт өвчин биш шүү. Харин таны хүүхэд багаасаа хүнийг өрөвдөж хайрладаг нинжин сэтгэлтэй ухаалаг нэгэн болж төлөвшөх бөгөөд та мэрэгжлийн эмч совилогч чадварлаг багш нарт хүүхдэд даатгаад сэтгэл амар ажиллаа амжуулнга энэ хүүхдүүдэд туслах буйны үйлс нэмэр хандваа оруулдан буян үлдэж байгаа хэрэг юм шүү. Дээдийн дээд буян хүүхдэд тусласан буян байдаг. Бидний давуу тал сургууль сувилгааг хослуулна та бүхэн чанартай хүргэх болно. Та бүхний бяцхан үрсийг манай цэцэрлэг урьж байна. Манай цэцэрлэгийн цагийн хуваар 7:30-аас 19 цаг хүртэл ажлын 5 өдөрт нь ажиллана.